тавахын хөрөн хүү кино гэж үтхэр бэлтгэд байна. Тэгэхээр энэ кино тавахын өнөөдөр үзүүлэхүүл явдал бол нэг бодход тохиолдлын юм шиг ийм сонины ийм тохиолдол таарч байна гэж үзэж байна. Ягаад гэвэл энэ кино 30 жилийн өмнө манад илгэснэ анхаарсан юм байна. За тэгэхээр энэ киног одоо захиалсан, энэ киног бүтээсэн, энэ кино тоглосон хүмүүс манай энэ тэнгэр төрөлцөөрөөд байна. Ингээд энэ ярилцлага кино захиалж тачаатарч ба танаас эхлэе гэж бодож байна. Тэгэхээр та бол уран сайхны 15 кино зохиол бичсэн гэсэн. За энэ дотор Улаанбаатарт байгаа миний аавд өөрөөр ам хоор гэдэг кинонууд бий. За хөргөн хүү киноны тухай гэвэл энэ маань нэг хөдөлгөөний юм сэдвтэй кино. Тэгэхээр та энэ бодит амьдралаас авсан энэ түүхнийг зурус үеийг уран сайхны кино болгохдоо яаж юу санаж яаж хийвэ гэдгийг асуудлаа бай энэ ярилцлага эхлэе гэж бодож байна. Тэгээ 1900 56 онд зөвлөлтийн киноны сургуульд сурч байхдаа 57 онд Окренд практик хийгээ 58 онд Эхрэндо практик хийх ийм зөвшөөрөл авч ирсэн юм байна. Энэ үед яг нэгдэлж хөдөлгөөн одоо манай оронд одоо өрнөжсэн юм уу? Би бол хөдөө нутгаараа явсан. Нутгийнхаа ядуу цууд, баяц цууд бүхэмсүүтэ уулцсан. Санаа сэтгэл нь бол нэгэн өөр одоо байдалтай болсон байсан. Би бол тиний сүм нутгатаа бол олон жил болсон. Тэгээд энэ амьдралыг нутгийнхаа амьдралаас сэтгэвж авсан юм. Ям своим байна. Тэгээд галтмаа, тэгээд олж молж бүгдийн чин Гембер эднес бүгдийн манай амьдралд манай Сүхбаатар аймгийн Мунхан сумын одоо нэг гисэг ардын амьдрал юм байна үнэндээ. Тинээ сэтүүлж бичсэн юм. Ингээ энийг эвэл нь бичээд яг тэр аюутны одоо дипломны ажлын бэлтгэл юм л да. Курс ажил. Тэгээд дараа нь бүр төсөктэй нэг эвэл нь дипломын ажил болгоод багшийн зөвлөгөөнөөр ингээд би хамгаалсан, амжилттай хамгаалсан. Монгол орнд одоо энэ нэгдэл хөдөлгөөний амжилттай болжээ гэд. Эм чин сүлийн зарс нэртэй биш янгалан. Тэгээд хэнгөө бол жигдгойтэй бол би энэ өмнө ерөөсөө бол өөрөө бол хэдэн хянаг болгонд хамтарч хийсэн. Миний зохиол хийсэн Улаанбаатар миний аав амжилтын цуураа үгэрийгээд ингээд кино хийсэн байс л да. Тэгээд жигдгой хэлэхгүй юу. Энэ нэгдэл зарны кино яа гэтин гэвэл тэгээ би нөх ийм нөх юм би гэсэн тэгээд би тэр уншаа тэгээд удлагыт энэ өмнө нөх үер хамт хийсэн юм хэрэг үер удлагыт би хамтрах удлагаа бол нэгдлийн хөдөлгөөн хөдөө их явж байсан амжилт сайн мэднэ биднес хамтраа энэ зохиол хийсэн юм байгаа энэ яг энэ жил гараа бичсэн дээ ингээ жиг гэвэл өөрөө бол захиалсан байсан ингээ жиг гэвэл энэ нөгөө давхарсан юм л юм байгаа хөдөөний амжилтын хувьд л одоо ийм болсон юм нийтдээ Монгол л одоо нэгдэл хөдөлгөөн ямар янзтай болсон юм энийг л харуулахыг оролдсон ийм л одоо бүтээл басна. Ингээд яхад жигэм нь яхав ингээд энийг л одоо орох холсод шил сонгоцоосон баа холсод үдсэн тэгээд сонгоод давчих сууд манай өөрөө бүтээж байж байгаа ийм л байна. Давчих юм хэрэг. Хам бод тамдлаас авч ин гэж хэлэл гэсэн. Яг одоо jam шиг одоо тийм нэгэн баян хүн манай нэгэн хэд байсан. Тэний бол нийтлэг төр юм байгаа юм. Их одоо баян, ихтэй нэ харамжч, ихтэй ухаалаг. Тэгээд тэндэр одоо тэр хөрөнгө мөнгөтэйгэн харьцж байгаа байдал, гэр орны байдал, тэр охинтэйгэн харьцж байгаа байдал, хөргөний шилжих гэж байгаа байдал энэ бол ерөөс амжилт болж байгаа зүйл. Болсон зүйл. Энийг л уран сайхны аргаар харуулсан. Энд дэр их амжирулсан одоо манай жигжид байгаа бол нэг онцгон одоо тэрийн операцид биднес хамтдаг уусан л да. Ингээд энэ дүр таар хүнийг л одоо жигдэг байл их сайн содтолдог. Тэгээд дүрийг бол олж чаддаг хүн. Тэгээд яг л энэ зохитруудыг бол их зөө болсон гэж боддог. Олон хүн байсан тэгээд сонгосоо сонгосоогоо одоо энэ олсуудыг олж энэ дүр дүрд нь тоглоулсан гэдэг нь миний их хангалуун байдаг. Иймэрхүү юм байгаа. Ингээд энэ хэрэг миний хажууд энэ киноны гол дүрийг бүтээсэн Батсрын сууж байна. За цаана Давтунгаа сууж байна. Энд Нямаагаа сууж байна. За энэ киноны гол дүр цаана одоо Адам Эжхүүдэ Цэнцэрбаг тийм ээ. Ингээд ийм хүмүүс төр цаана Цэрэндэр зугаа сууж байна. За энэ ерөнхий оператор Цэрэнгаа ингээд ийм хүмүүс сууж байна. Тэгэхээр зэрэг энэ ингээд бид нар ингээд дараалаад энэ ярилцлага тийм ингээд суучлаа л да. Ингээд Батсрын Давтунгаа хийдик зэрэгцээ суухад Нямаагаа тэндээс нилээн их ата байр болгоцсон тийм ээ вин сон тийм энэ кинотой очир холбогддог тийм ээ тийм ээ тэгэхээр энэ сэдвээс л би энэ асуулт ярилцлага эхлэх гэж ингэж байна. Хоёрын хувьд яг гол байд байхгүй байр ирдэг байхгүй. Харамгүй нүдэ суух нь одоо зөвдөө ярь дээ. Эндээс л ярилцлага эхлэх гэж бодсыг гэдэг юм ба.
таны одоо хоёр киногоор бол одоо таны хоёр ихний хүү одоо энэ зүйл гэдэг одоо хоёр ихний хааж суудаг. Тэгэхээр энэ кино анх талын цуурай гэдэг нэг кино жигээ хийх гэж ингэсэн. Талын гэр гэж талын гэр. Тэгээд дүрээ сонгоно гэдэг их явсан байналаа да. Тэр нь одоо манай жигээ энэ төв аймаг аймаг арайч ховд мовд явсан гэж байгаа да. Тэгээд нэг өдөр би кино үйлдвэрийн хоёр давхарж явж бас ард нэг хоёр хүн өнөөдөр чи энэ явж байна. Энэ явж байна гэж яриад. Чото юу болж юм эргээд харсан чинь жигээ тэр нь хоёр явж байна. Тэгээд энэ хоёр уулзаа зад авдаа. Чиний одоо ажил төрөл чинь хаашаа байна? Кино минь очно одоо. Би тэг чинь 2-3 баримт кино тэгээд дуусчихсан үйл дээ. Тэгсэл за өрөөнд ороод өөртөө чинь уулзаа тэгдэг юм байна. Тэгээд өрөөнд нь орсон энэ хоёр ярьж байна. За ингээд одоо ийм кино хийх гэж байгаа. Чи одоо нэг гол дүрд нь тохирч байна. Ингээд одоо маргаа шир тороонд орно гэж. Зураг авах нь. Эдээ би чи дөнгө гэдгийг болоосон дөнгнөө дөнгөн чадна гэж. За тэгээ маргааш нэрлэний тал гэр барьсан павильон дотор тавиа пара байсан да тэрийг аль үдсэн байл болж байгаа нэг. За дараа навгаа юм олж ихл юм болж байна. Аа тэндээс л хэнчэрлээд энэ бүтэд иржсэн бахан. Бүтэд бит хоёр бахан яриад л ингэсэн чинь за тэгээд болоогүй л гин. Дараа нэг хүүхэн тэр найрамдлын оройн тэр үе нэг бүлтгэрийн нүдтэй батсан та төсөөд бас нэг эвлийн ажилтан байсан баха тийм ээ тэр тэнд ирсэн. Тэгээд өнөөдөр харьцаад л ингээл яриад бас аа бас болохоо байлаа өө чин ирлээдээ бас л байс. Тэгээ дөрөвдөгт нь байна уу тав дахт нь байна уу батсар л ярьсан батсар ирээд аари бүлтгэр нүдтэй айхтар хүүхэ ирээд тэгээд яриад хэлчихээд бас аа их л үзчихээ. Тэр тийм шүү дээ. Чи энэ чинь телевизийн хөтлөлт байсан шүү дээ. Тийм ээ тэгээд нэвтрүүлэг. Тэгээд чиг асахгүй юу? Хойд батсан чи зам апод нь тоглож чадах үгүй юу? Үгүй чадах байлгүй. Манай энэ дээд нь одоо дэрэгцэн их дасаад байгаа хүн. Чадахгүй. Гэхдээ тийм ч дуршиг хоёр биш. Ингээл дараа нь дуу тоол. Тэгэл оо. За тийм байна. Тэгээд сүйд нь батцрын таарлаач. За тэ батцрын гэдэг үг нь тань чиний авгаа бол ингээд ингэж болоо. Тэгээд батцрын анх яаж бас энэ дүр мүлд яасан тэргээ ярих байл бид. За. За яг хоо чигээ жигтгоо найруулагч над хэлэхдээ бол энэ кинонд их олон хүнийг авчирч одоо дүр сонголтонд оруулсан юм аа. Тэгээд чи бол 23 дахь толжон гэж над хэлжсэн. Тэгэхээр манай одоо зурглаад цэрэнголов мэдж байгаа байх гэж бодож байна. 23 дахь нь юм уу 3 дахь нь юм уу би сайн мэдэхгүй өөрөө бол тээ. За тэгээд ямар ч байсан миний нэг бодол байдгийн уг киног хийхэд бол ерөөсөө их сайхан хамт олон бүрэлдэн байж ер нь энэ хөргөн хөө гэдэг киног хийсэн юм да гэж би дандаа бодож авдаг юм. Хамт олноос бол уран бүтээлийн юу амжилт шалтгаалдаг болохоор тийм ээ. Тэгж бодож авдаг. А нэгэн удаа нэг сони юм байт энэ да. Морь намаг одоо их нэг морь унж дасгах ажилд хөдөөний нэгэн одоо цэргээс халагдаад ирсэн нэг залуу хүн банд байла л да. Тэгээ тэрийг одоо манай жигшд найруулагч дуудаад за чи манай энэ хүнийг айтайхан одоо ямар авчраад одоо ойр зуур хамт яваад ингээд нөх морь унж дасах гэдэг. Тэгээд одоо яг хөө Монгол хүн болохоор ер нь дасандаа морь унж. Тэгээд л одоо нэг удаа өглөө нэг сайхан нар гарч байгаа өглөө нөгч нэг морь хөдөлгөөмөр төрд юм бэ. Тэрэн дээр тэр морийн унаад хоёулаас тал донд давхиж гарваа. Эсвэл очин сайхан. Тэгээд давхиж хагаад нилийн хол явчаад эргээл ирсэн ч хөө бүгдээрээ гадаа гарчихсан. Жигээ ёстой дунд нь ёстой амар мундаг засчихна. Тэгээд л одоо дахиж ёстой чамайг морин дээр гарах эрхий чинь хаслаа л гэсэн. Тэгээд би тэргөрөл манай жигшд байгаа ер нь алхам тутамдаа хүний одоо залуучуудыг тэр дундаа залуучууд их анхаарал халамжтай ханддаг. Залуучуудыг их ажлын хажуугаар одоо тэр залуучуудыг хүмүүжүүлдэг ийм сайхан хүн байсан юм шүү гэж дандаа л ер нь бодогддөг юм да. Тэгээд олон сайхан усуд эдээ манай найдангуй байна тийм ээ. Цэнжугаа байна. Дамчаа байна. Ловсонгой байна. Гэл одоо энэ кино их олон сайхан хүмүүс одоо
ийм бүрэлдэхүүнтэй бий болсон кино тийм ээ. Тэгээ одоо энэ бүл цөөхөн хэсэг нь л одоо хагас нь яг ирэх байх л да одоо тийм ээ. Тий. За баярлалаа. Одоо тэгэхээр нэмээ ярих байх л да. За тэгээд бид нарыг одоо 25 дугаар сувг энэ кино 30-аад жил болж яхад уулзалдаагүй байсан бид нарыг ингэж уулзуулж нүүр учруулсан 25 дугаар сувгийнхандаа их баярлалаа. Та нарт бүгдээрэнд шинэ жилийн мэнд төргөж эрүүл инк аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Энэ оройлд бол би яхад нөгөө төрөнд нь өглөө кино тоглосон байсан болоод надад нэг проф хийгээгүй юм зүгээр л тэгээд хамт тоглоно гэж хэлсэн. Тэгээд л авсан. Том жижигч бишээ, оюутан байсан юм шүү дээ. Тэгээ явтаа цэвэн жугаад та хамтарч тоглоно гэдэг нь над үнэхээр ховор завшаан байсан. Тэгээ би одоо цэвэн жугаагаас их юм сурсан, надад их юм зөвлөж хилдэг байсан. Тэгээд ер нь цэвэн жугаагч хараад одоо биширээд би чинь одоо бирээс дугарч чадахгүй шүү дээ. Айгаал одоо чичирээ. Тэгж явах чинь жигждгөө болохоор зэрэг загнана. Дарамын театрт дээр нэг удаа цэвэн жугаа тоглолтод ороод зурагнаас холсорж ирсэн. Тэгээ хүлээж байгаад нэг цаг хертэл хүлээсэн баг. Тэгээ ирсэн чинь нүрээ бодаал сууж яхад нь жигждгөө загнаад, учиргүй загнаад. Чи одоо ер нь яасан бие таасан хүм. Чи үтер юундав яа таад ингэ загнасаар агаад ойлулчихжээ хүлээ. Тий, ойлулсан. Син чинь би бүр өстө өнгөлцөх гарчих шээ. Ийм том жижигч ийм хүнийг одоо ингэж хамаагүй загнаж болдгийм байхтай гэдээ бүр зүгээр хараад өнгөлцөх гарах шахаад хараад зогсчихжээ. Манай жигээд ихтэй загнадагч гисэн цаанаа бол үнэхээр жүжигчтэй хайрладаг, тусалдаг, хүнийг сайхан юу яаж одоо доторх юу авиасыг гаргаж чаддаг тийм сайн найруулагч байсан юм да. Өмнө энэ кинонд тоглосон да Батсэрэн манад энэ ном дорсголоо да. Энэ залуу нас бид хоёр гэсэн юм дорсон жинхэнэ ном. Энэ дээр энэ киноны найруулагч жигж дугаан тохиолд орсонж байгаа. Би сая альтхан харлаа. Тэгэхээр энэ дээр тэр жигж дугаан олон сайхан дурсамжуудаас одоо хөргөн хөө догдонгоо таныг нэг шийтгсэн тухайн нэг дурсамжийг энэ наманд онсож ийдсэн байдаг. Энэ ямар утгатай юм байсан юм бэ? За одоо зөгий явчих юм байна. Аа тийм ээ. Аа би энэ уншаагүй болохоор ч одоо чич намаа 17 даа өгөө. Оо би яа энэ дараа өгөхгүй. Оо за за. Тэгээд юу яах? Одоо тэгчих залуу байж дээ байж чинь тэгэл зураг дуусаад бич тэгтэй нэг жахал дэггүй ч дээ тэрнээс ариг дараа суугаагүй зүгээр нэг хоног л нэг алга болчоод ирсэн ч өө сумын төврөө тэгээд ирсэн чинь оо шийтгэж яана гэр мэрээ ачаад л одоо нэг натур бууж байгаа юм чи хот орж ирэх. Ягаад гэвэл уул нь гол ороо жүжигчин гээд өөрөө хажуудаа бацран надаа гээд царин тэр гал нэг жарас суугаад байв. Ачаана башиндаар суулгана атгаа гэдэл загинж ш. Тэг чин зургийн дараа чи жамбалгаа байсан биз лээ. Тэгээд талигаад жамбалгаа л хөрхөн жоомл зал за одоо суухаас өөр аргагүй болоод байл. Оо би чи ачаана машиндаар суух тань сайхан эсгээгээр өөрийгөө хотчаад унтаад ороод ирсэн. Тэр л их том шийтгэл болсон да гэдэг. Тэгээд жигэчээр бодох юм. За тамшиг нэг сайн шийтгэлээ л гэж бодсон. Тэгжээд ерөөсө тийм манай жигээх лут актив хүн дээ. Тэгээд юу янш бас одоо би чин тэр нэг том гэрт 8 антай гэрт голдон жигээ ингээд өндөө дэртэй хэвтэн баруун талдаа надыг авна. Зүүн талдаа батсан ингээд авна. За ингээд тэгэд одоо нэг зүгээр нэг тохиолдсон юм тэр ярьж болно үү тийм ээ. Жигээгийн ганц жигээ л өгж яахгүй. Сайхан тэр чи бороо интертэй байсан да хоол ундаа ичээл орох эртгэн хэддэл амарх болдгийн тэгсэл жигээл надад хой чиний жахан инээ төрмөр юм хээгээтэй чил гэж л дахиад нь бодож байгаа басан хараагаад эхлээд Батсрынгийн өвөрт орж бичих нүлэл хөндөөс сугарч гараад Нямагийн өвөрт ороод тагаа цаашаа цэрэн дарзан марзуунд тэнд байс уусууд очиад худлаа би чин хөнжилийн толгой тарихын дэвгэр нөмрөл ингэж ягаад. За одоо чи боллоо тэг хөлс басгаж өхрөөд ирсэн ч өө хоёр нүднээс нь нулимс гарцаа хөкөрч байгаа гэдэг мөр жигтэй хүмүүс ялангуй юм төрх гэр дүүрэн энэд мань ядан болоод тэг амарч байгаа үед тэгээ төрх тийм их сайхан тийм сэтгэлдээ тийм хөрх удаа хайшаа чи ойхын чих юм уу эсвэл юу тач тийм сайхан хүн байсан. Тэр ч хүний шийтгэн баярлуулах таач тий баярлуул.
тий хату хату нөхцөл тий за би тача торча отолман зохиол хүргэн хүгдэг кино хийж тэр нэ оо тэр энэ кинонд гардаг баян жамцын авга аюушийн төр тогсонд миний оо амьдрал тоглосон их чухал үйл явдал ус юм аа тэгээд оо бас л жигэгээ ярина бид нэр оо бас л оо энэ хатуу шаардлаа хатуу за эндээс оо их сайн юм хэлгээд энэ кинонд ч тоглох ч оо би бол бага юу ихэд оо оо орон төсч амьдрт суудсан юм хүн тэг хөдөө орон нутгийн юм ийг бол одоо сайн мэдхгүй амьдрал жинхэнэ амьдрал дараа яаж хийж ирсэн одоо тэр үед чинь тэр нэг жил хөдөлгөөн яаж гарч ирсэн юм яаж одоо хамтарч амьдэрч ирсэн юм за тэгээд л тэр гэрийн дотор хөдөөний одоо тэр ажил одоо сүүл сайл цагаан эдэ борлуулах эсхийн ноос хийх одоо тэр бүх юм чинь одоо яг л өөрөө үзэж гараараа байрж хэмтэрч үзэж яваагүй болохоор чинь тэгээм Эний чинь одоо тэгж мэдвэл яахын оронд одоо бид нар бас энэ талараас бас зохих мэдлэгтэй байх хэрэгтэй байсан. За тэгээд энэ манай найруулагч болоод жиг болоод ер нь одоо жигэгийн кинонд орсон хүн болон одоо мэднэл дээ. Ер нь нэг шаардлагатай ер нь тэр бүгдийг хийж чадаж гүйцээж чадж дээё зурганд оруулахаас биш тэрнийг бол дутуу хагасгах хийж явах үед зурганд оруулахгүй шүү дээ. Тэгэл одоо бид нар чинь яасан гэхээр одоо бид нар бүгд бид нар чинь авалчаад нэг одоо энэ Эрдэнэ суманд нэг хонь малтай их баян айлын гадаа буулгачаад тэгэл тэр тонгилтаа болчаад за тэгэл тэр бид нарыг очих тасан зэрэгэл энэ айлынх нь гэр бүлийнх нь цөмөр ашинд явцсан шүү дээ. За тэгэл та нар одоо энэ айл энэ л одоо энэ жамцсан айныг л гэж бод. Та нар одоо тэр нэрээр л цэр цэнтсүрэн гэн идэвч хэлж болохгүй. А дойжин димбрил одоо тэр л ороод байха нэрээр байна. Тэгээ жамц аюуш гэдгээр л байна. Тэгээ энэ айдыг л эзэмш. Одоо юу гэсэн айлынхаа ингээд эзэгүү бол та ганцхан нөхөр нь л үлдсэн шүү дээ. За гэр доторх энэ бол одоо энэ дожин алтма аюуш та нар одоо эзэмш. А гадна талынх нь болохоор одоо энэ дэмбрэл жамц эднэр одоо мэднэ. Ингээд одоо гадна дотнох ажилд хариуцуулаад өгсөн. Юу гэсэн бидний айлын тэгээ бидний айлын юундар очиод хариуцуулаад өгчихөж байгаа шүү дээ. Тэгээд бид нар чинь дотор талаанхаа ажил хийгээд энэ сүү мүү энэ өөрөлдөхөд лаарцагаа айдаг болох одоо бид гур одоо тэрийн хийгээд л энэ хоёр чинь гадуурх ажил зохиолдоод. Тий, за одоо ингээд. За тэгээд нэг сони явдал болсон. Гэхдээ тэгээд тэр чинь одоо тэр амьдрэлийг чинь яг л биен дээр тоолоод өрхөр ер нь сони мих гардаг шүү дээ. Тэгээд оноо хэвтер буузын соёлох өнөө нэх бороо ороод усан бороо ороод яалаа. Тэгээд оноо шүн өнөө хашаанаас нэ малууд нь гараа явцсан. Өнөө хэрэгчсэн өнөө зүтгэн малууд чинь. Тэгсэн чинь л өнөө хий чинь наваачаал машинаар ачаад л зөөгөөд л иднэр чинь зүгээр цөмөөр хөдлөөд үлдээсэн бид нэр гэр дотроо гал түйдэл зүгээр учиргүй одоо оноо малын дулаа цулах гэл. Тэгсэн чинь осгоцсон малыг бас дүнгэрт оруулж болдгоо байсан юм шиг. Тэгээд нэг хоёр хүртэл орж ирээд энэ хадам дулаацуулах гэж бид нэг шанхал үрдчихсэн байсан чи. Тэгсэн нөх нь өгцсөн. Тэгээд ийм ажил асуусуулаад тэгээд тэр лисгийн ноос гэхэн ус мата одоо кэрлийн усан дор уулах одоо эдий чи юу ч мэддик байсан бид нар цөмөрөнгөө одоо сургасан шүү дээ. Тэр үнд үзүүлсэн. Харин тэгээд одоо ийм тэр бол одоо их сайн ариулдаг чи ийм л юу. Тэгээд та нар энийг одоо биеэрээ өвдөж хийж сурву одоо ингэж за одоо ийм болсон байна. Одоо ингээд зурганда тэгж хэлэл зурганда оруулж байгаа юм. Тэгээд энэ зүйл хэлэхэд харин энэ хэмээн үгээд бид нар бас хөдөөний ажлын талаар яг оос мэдлэгтэй өдөртөө болгосон. Тэгээд энэ бол бас тэр найруулагч одоо энэ сайн зурвлаач. Тэгээд энэ бүхэл одоо энэ хамтран тогсон их сайн жүжигчин. За тэр манай тэр жамцаа юм бол одоо чухам хар нутгаас хөдөөний амьдрал дэсчихсэн. Одоо хөдөөний чинь чухам өстой ширхэг дараалан юу яадаг ингэдэг тэгдэг гэдгийг урамтхгүй мэддэг. Одоо тэрийг одоо бид нарт их зөвлөдөг байсан. Их сайн жүжигчин байсан хөдөөний амьдралын талаараа яасан. Тэгээд одоо энэ дээр зүсэн энэ хамтран тогсон их сайхан алдартай туршлагатай жүжигчээд тэгээд энэ тай дэлгэц дуу чимээ ажилтсан энэ бүгдийн л одоо ач тустайгаар бид нэр бүтээж энэ кино тагсан л да. Тэгэхээр цэрэн дээр зугаа та ярилцлага эхлэхин өмнө энд ингээд зурга авахудаа сууж л байх нь сайхан юм гэсэн киноны тухай цэрэн дээр зугаа мэдээж яриг ярих л байх л да. Дольчид нь зинтарх юм байна. Доогор нэг тийм ажил хийдэг. Тий, нэг хонь мал хариулдаг. А чи тий. Нэг бодлын зарц. Тэгээд би
Төрөнг бас ярьжсэн. Ер нь ингээд телевиз мэлизийн бичлэг энэ төр болохоор голдол би ингээд тоглолт моглолт хийж зураг авах болдог л да. Тэгээ ингээд нэг налаагаад энэ бол суудынхаа дунд ийм сайхан хүмүүсийн дунд ингээд сууж ийн гэдэг бол өнөөдөр надад их сайхан санагдсан л да. Тэгээ би тэрийгээ ярьжсэн. Тэгээ ер нь энэ канонд би одоо ястай юу ч мэдэхгүй оюутны ширээний араас дөнгөж гараад тэгээд ийм сайхан одоо уран бүтээлчдийн дунд орж тэр дундаа киноны одоо бас галхах ийм ад завшаа надад тааралдсан. Энэндээ би их баярлж явдаг. Тэгээд ер нь сайн хүн гэдэг бол сайн хүн сайхан хүн гэдэг бол хідэн үедээ дурсах юмтай, хідэн үедээ одоо хүмүүжүүлэх тийм их тийм сайхан үйл бүтээлтэй байдаг юм байна. Өнөөдөр одоо энэ жигж дугаха тухай бид н хүн болгон одоо ингээд дурсаал ярьж байна. Би ч гэсэн ярмаар л байна. Одоо цаг нь багтдагсан бол очноо их юм ярмаар байна одоо. Тэр дундаа би бодож исэн тэр үед нэг өглөө нэг өглөөний эрт зураг авах гэж өнөө нэг хэсэг мал таслаад одоо 8-аа хийж хот руу явуулах гэж нэг мал ялгах ажил байсан юм аа. Тэгэл одоо бүр хар үрээ жигж гооч одоо загнаад бүгдийг ингээд хөл дээр нь босгоцсон. Тэгэл би бас нойрмгөл бол бодож исэн. За яшигд одоо ингэтлээ ингэж өглөөгөр одоо яагаад ингэж юм бол гэж бодож исэн чинь би учрыг нь олохгүй л байсан. Тэгээ намайг нэг морь бариулаа зогсоодсон. Тэгсэн чинь жигж дугаа одоо энэ цэрэнгой хоёр зүгээр адгаад загнаад хашгараад сүүдэр багынсчлааштай ингэж заваарсаар айтэр сүүдэр багынсчлаа. Тэгээ би ойлгосон сүүдэр багынсна гэдэг чи юу гэсэн үг юм бол гэсэн чинь өглөөний сүүдэр их урт байдаг юм байна. Тэгээ одоо тийм нарийн байдаг юм байна. Тэгээ одоо цэрэнгой тэрийг бол мэдээж ёстой. Цэрэнгой нь л одоо тэр хоёрын л одоо юу зураг авах ёстой шаардлага тийм байж л дээ. Тэгээ өнөө сүүдэр нь багынсчих гээд байдаг. Тэгээ би ингээ харсан чинь нэрээ сүүдэр ингээд яг тэгж хэлэхээр нь би ингээ сүүдрийг харсан чинь тэр урт миний сүүдэр чинь морь бит хоёрын сүүдэр их хол байсан. Би морь бариа зогсож гисэн. Тэгээ одоо тийм л их нарийн байдаг байсан байх. Би тэр үед бол мэддэг учрыг нь олохгүй нь одоо яг л ингээ хар үүрээр ингээ хашгараа загнаад байгаа юм бол гэж бодчих. Тэгээд нэг удаа би нэг одоо жигж дгойдэл бас загнаасан л да. Нэг орой ер нь одоо эртэл одоо цагтаа унтах ёстой бид нар өнөө гэртээ ингээд надаагад унтдаг юм чинь тэгсэн энэ цэрэнгой эднэр тусдаа нэг операторууд энэ төр тусдаа нэг юутай л майхантай тэгээ тэнд л одоо дуулж хуурдаа гитар тоглоод болдгоо тэр орой айр гэрчсэн тэгээ эднэр дуулж хуурдаад ахаар нархаа өрөөд болдгоо би үдэш ноогдсыгэд тэгээ эдний юу балатк руу очичихгүй юу. Тэгээд л тэнд нэлийн орогдсон юм аа. Тэгээд гэрийнхэн унтцсан. Жигж дугаа ийм нэг бүгд унтцсан. Тэгээд жаахан дуулж хуурдаж байгаа. Йоо одоо тэр үед манай киноны зураач байсан Бямба гэж тий. Бямба гэж хүний хүргээд өгөх цэрэнгой. Йоо халтмаал гэнтэ халтмаа хүргээд өгөх гэсэн нэг гэдэг. Тэгээд үнэ Бямба маань намайг дөхүүлээд за одоо ингээд би гэртээ орчноо гэдэгсэн нэлээ харанхуйс. Тэгсэн яг гэртээ ордгийн даваан дээр л нэ айлын маань нохой тавьдсан байсан юм байна. Хаар хуур гээд өнө нохой чинь миний арсан давхтсан юм байна. Би чинь юу зүгээр чарлаад ориллаад зүгээр бөөн амтэн сэрэгэл. Өнө гэртээ давхад орсон. Тэгэл маргааш нь жигээд загнуулаа. Ястаа нэр чам дагвар бичгтээ явуулна. Чатар юу дарамын чатар дагвар бичгтээ явуулна. Чиний одоо амь насыг би ер нь дааж авч үлдсэн. Би одоо ингэж яж чадахгүй шөн тэнд явдаг юм замбараа галдсан жүжиг чинь би үзээгүй. Тэгээд эрдчүүд юм яхан л үү тэнд явдаг гэж ингэ. Тэгээд давхар бичгтээ яваад нүггүй болов чи буцсан ерөөс энэ кинон зураг одоо оруулахач баллаа гэж ингэ. Тэгсэн чинь өөр юм цэвэнж багш маань цэвэнж уу уг нь одоо их л гайгүйж хүүхэд юмсандаа одоо яац юм болдоо гэд тэгээд энэ намайг дагаад уулаад би ч нь уулаад цэвэнж багш маань намаг өмөрөө тэнд уйлж суусан. Тэгээд одоо яриад ивэл их юм байх та бас бустайгаа хуваалцъя да. Тэгээд ийм их сайхан уран бүтээлчтэйг одоо сайн хүн гэдэг бол хідэн үедээ одоо дахин дахин хэлгээд гайхамшигтай юм байдığım байна да. За тийм аа. Би бол өчнөх уран бүтээлч тий. Тэгэхээр одоо ингээд энэ ярилцлагын дараа манай үзэгчдээ нэг киног үзнэ. Би юу хэлэх гэж нэгтэр энэ киног үзэхдээ манай үзэгчид ганц хүний нүдээр үзнэ. Тэр хиний нүд байх хөхтэй зэрэг оператор Цэрэнгойноо дээр үзнэ гэж юм байна. Тийм ээ. Тэгэхээр Цэрэнгой бол одоо өөрийнхөө нүдээр энэ төмөн үзэгчдөөр их кино хөргнэ гэсэн ийм санааг би хэлж ийн л да. Тэгэхээр та энэ киноны зураг авалтын талаар ер нь онцлог энэ кинонд байсан зүйлийн талаар оператор хэлэхгүй. Кино зурглаач юм бол ганц
энэ хүн олигтой үг хэлдэггүй юм. Таар хараа ястай нэг ганц оонч сайх үг хэллээ бүр баярламаар ерөөсө би ер нь нэгж хэлнэ байх ч гэж бодоогүй. Тэгэхээр над нэг хэрэгт байх юм байхгүй өнөр минутанд дуусавэлгүй яах вэ? Тэгэхээр кино урт настай юм байна гэдгийг ер нь одоо л мэдлээ л дээ. Үнэхээр. Энэ чи 30 жил 60 болоогүй энэ ч одоо 69 он 2 жил 28 жил болж байгаа хаа. Ер нь л удсан. За 29 жил гэх тээ. Тээ. Ийм ийм. Тэгэхээр энэ 30-аад шахам одоо 30-аад жилийн өмнө энэ хяног бүтээсэн гэхэд энэ хяног бүтээсэн улсуудаас одоо бид хэд байна яг дамчаа энэ төр гэд бас зарим улсууд ирсэнгүй ах болгоо энэ төр ирсэнгүй. Тэгвэл энд огт ирэхгүй болсон хэдэн хүн байгаа юм. Бид энийг одоо дурсахгүй бол сая захаас нь дурсаж байна л да. Энэ хэн чинь нэг зохиолч нь уудуулгүй байна. Тэгэ нь ерөнхий найруулгач чигж байгаа. Хоёр дугаар найруулгач нь болдгоо байсан юм. За зургийн дарга нь Жамбалгой байсан юм. За тэгээд одоо манай гайхамшигтай хоёр жижигчин Цэвэн Цэвэн явгаа Найдан гой гэж одоо хоёр гайхамшигтай жижигчин. Энд Лувсан гой байсан тий гоё жижигчин Лувсан гой. Энд ер нь их олон сайхан жижигчид төгсөн. Дамдамбазар, Дамдамбазар. Гэтний тунд байхгүй юм энэ гайхамшигтай сайхан усуд нь ер нь ядарсан хоцроод тэгээд гайхамшигтай нууд нь байхгүй болчихдаг юм уу айддаг юм аа. Тэгээд хамгийн гол нь юу гэж хэлэх гэж байна гээд энэ кино олон улсын наадамд орсон. Найдан гой Батсарын бидгуруу явсан энэ тэнд нь. Москвагийн олон улсын кино наадамд. Тэгээд тэндээс шагнал авсан юм. Жюрийн шагнал авсан шүү. За ансамбл орооч актёр гэж. Лучи ансамбл орооч актёр гэж. Өөрөөр хэлбэл одоо энд тоглосон жүжигчдийн хамтлагын одоо сайн тоглосон л гэж. Хамтлаг их сайхан бүрдүүлсэн зүг гэж. Зөв бүрдүүлсэн л гэсэн юм л дээ. Тэгээ ийм учраас үнэхээр ч нэрэн жүжигчдээ бол ер нь гайхамшигтай. Одоо ингээ харж яхад гайхамшигтай сонгосон юм л дээ. Энгээрээ бол их сайн кино болсон гэж би ингэж бодож байгаа. За хоёр дугаар нэг юу юм гэхдээ зэрэг энэ яхав да энийг би болвол одоо гаргахгүй гэж бодож ирсэн. Энэ занах ягаад 25 дугаар суу гарах болчихоо. Энд ч өнө хадны манга нэгдэл өнө хамаг ардыг нь хоосруулсан одоо энэний тухай хэмээн шүү дээ. Тэгээ энэ бол өнгөн талдаа юм байгаа юм шүү. Тэгээ энийг одоо энэ зохиолчд их мундаг улсууд бас цаанаа бодсон юм шиг байгаа юм. Одоо бодож яхав. Тэгээ энэ хэнийг бол одоо хүн үзэх нь бол үзээд. Манай оюутнууд зарим нь бол энэ талаар бичдэг. Эрфрат бичдэг. Тэгээд энэ дээр юу гэх хэрэгтэй зэрэг энэ ч яах вэ? Өнгөн талдаа бол одоо нэгдлийг л одоо сурталчилж байгаа юм байгуулъя гэж магтсан нэгдэлд орсон Өмдөмрийн Баатар болдог энэ төр гэж. Аа нөгөө талаар бол өмч гэдэг юм чинь. Тийм ч амархан одоо унсал чагцаад байдаг ингэдэг юм биш шүү. Энэ өмчийн тухаас. Хоёр дугаарт Монгол хүний одоо жинхэнэ нэг төрх одоо дүр. Тэр гадна талдаа бол дэврэг ингээл хөдлөл тэр л одоо юм уу хураа хаж одоо нийтлэх гэж байхад одоо тэгэд тэмцээгүй татууран жамцгойн тэр дүр гэдэг чи одоо ер нь Монгол хүний одоо жинхэнэ төрхийг гаргасан ийм юм байна шүү. Тэгээ энэгээрээ бол харин одоо их үн төрх. За энэ яг энэ хамтлаг жижигчдийн одоо гайхамшигтай энэ жижигчдийн хамтлагуудыг бүрдүүлснээр энэ бол хүрх. За хоёр дугаарт яг энэ хуучин одоо жижигчдийн сонголт бол их сайн. Тэр нь одоо манай Батсарын Довдон хоёр энэ анхныхан. Анхныхан юу шивэ? Хоёрын анхны тийм ээ. Довдон ч урд нь хэн юм таглаагүй шүү. Уугүй тий. Найдан гой бас анхны хүн дээ тий. Анх тохиолдсон юм шүү. Анх тохиолдсон. Тэгээд энэ ангадагчуд ч одоо айхтар болсон юм л дээ. За манай энэ ярилцлагын дундуур энэ киноны нэгдлийн даргын дүрийг бүтээсэн. Махулгаа ирлээ. Ингээд махулгаа таны дарсамжийг сонсъё да. За одоо их баярлалаа.
хүмүүс үүдэг ингэж эргэж уулзаж байгаа явдалд хоёр дугаард бол яг ог хэнонд одоо дөрвтэйж тоглосноос хойш бол одоо сайхан олон жил дурсаж сонирхож яваа хийсэн уран бүтээлчд найруулагчдаа их баярлах байна да. Махалгач нь манай яг кинонд энэ дүр бүтээснээсээ гадна манай ер нь соёл урлагийн хөгжүүлэлтийн бүхэл амьдрал нас хөдлөмөр бүх юм зориулж ин гişil ажиллаж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ хүний тухай зөвгөө махалга энэ хинуу хийж байх үед махалга манай үйлдвэрчний хараанд дараа байсан юм хинуу үйлдвэрийг. Тэгээд яг нь ер нь ангид нэгдлийн дарга нэг хүн байх хэрэгтэй. За энэ бол нилантийн бас хүн сурталтай нэг одоо нэг тийм юм гэж. Тэнгээс биш хүн сурталтай үйлдвэрчний хараанд дарга байгаагүй юм шүү. Тэгээд яасан гэхдээ зэрэг махуулгаагаа ерөөсөө тоглоулъя гэж ингэж шийдсэн. Тэгэл махуулгаа тоглосон. Махуулгаа ер нь энэ үйлдвэрчний хараан дарга хийж байхдаа ч тэр дараа нь дэвшээ зургийн дарга болохдоо ч тэр ер нь олон хянун тоглосон л да. Ер нь тэнийг бол таанар одоо мэдчихэл байгаа тийм ээ. Тэгээ энд бол их аштайхан юм юу болсон л да. Тэгээд би түрүүний бас мартчихлаа л да. Нэрийн хянун үнэхээр энэ мөнгө юм л да. Одоо их урт настай мөнгө юм. Хөрхий хүн гэдэг бол жохоо юм байна шүү дээ тийм ээ. А хүний хийсэн бүтээл гэдэг бол юу байх юм. Одоо ухаан манай дуурийн дуу чинь нарийн хаолой долгорж яв гэж. Бас эн чин бас юу яадаг шүү дээ. Энэ хинун тоглодог одоо байхгүй. Ингээд бид энэ хинунаас байхгүй болохстойхон. Тэгээ ялангуяа юугаан одоо нэртэй сайн жижигчтэй дуурсыг бол их олон хүн гарч ирнэ. Ийм л байгаа. За тавхан. Тийм учраас ч одоо энэ хинууг ана юу гэсэн шагнал өгсөн. Шагналыг Чингис Айтам атуу Батсүрэнд гардуулсан шүү одоо тэр юу нээлээ. Тэгэхээр та бүхний ярилцлага өндөрлөх төгсөж байна. Би та бүхний энэ ярилцлагын дундуур гарсан нэгэн хүсэлтийг энэ удаа хүлээж авах гэж бодсон юм. Юу гэхээр та бүхний хүсэлт бол энэ киноны 2 дугаар ангийг бүтээх тухай юм хүсэлтээс юм байна. Энэ тухай яриад энэ ярилцлага өндөрлөе гэж бодчих. За тэгэхээр энэ хөргөн хөө киноны 2 дугаар ангийг манай киноны нэрт найруулагч зохиолч Чэ Гомб а дожодорч хоёр бичсэн их сайхан зохиол болсон энэ зохиол 2 жилийн өмнө бичгдсэн. За тэгээд одоо эрэх жилээс хөргөн хөө кино дэлгэцэнд гарсны 30 жил яваа болох гэж байна. Түүнээс өмнө одоо бид энэ уран бүтээлчид энэ хөргөн хөө киноныхоо 2 дугаар ангийг гаргах юм а гэсэн дүүрэн хүсэлтэй байгаа. Тийм учраас энэ Пүүс компани эзэд одоо автан гараа сунгаж бидэнд одоо энэ киноны 2 дугаар анги бүтээхэд хувь нэмрээ оруулмаха гэдэгт хязгааргүй их баярлж байна. Ягагтгүй бид ч одоо ингээд одоо надаас хүсүүлээд ингээд мажигаад өгнө шиг. Тэгээ үүнээс өмнө одоо энэний 2 дугаар ангийг бүтээгээд гаргачвал бас их л хэрэгтэй. Ялангуяа зах зээлийн үед гоё сонноор бичигдсэн ийм сайхан одоо зохиол байгаа. Одоо олон саяар ирээд 2 дугаар ангийг хэлсэн тэр хүний хэлтэ. Тэгэхээр уулын зохиол хамгийн анхлан бичгдэхдээ 2 ангитай бичгдсэн юм байгаа юм. Тэгээд яг 1-р ангинь хийгээд ингээд дуусах гэтэл чинь нэг ардын уншхлын 50 жилийн ой тулчхаад соёлын яамнаас яамны сайд болд хэлэхгүй үед одоо энийг одоо дуусах танаар 2 ангиуд амжихгүй ой наа 1 ангид багтаа гэж. Ингээд энэ сүүлийн нэг хинийч нь одоо Дэмбэрлийн чи баатар бол гэсэн зүгээр нэг хэдхэн минутын дотор баатар болсон 5 минут. Мантайд баатар минут ингээд ажил хөдөлмөрийн. Тэр чинь тийм байх ёсгүй. Ёсоор ууланд үтээгээд тэр баатарын хөдөлмөрийг зогсоо нь гаргаад 2 дугаар ангид баатар болох ёстой байсан юм. Тэр яг тэр тулаад ингэсэн. Тийм учраас энэ кино одоо 2 дугаар ингээд бид битсэн. Ингээд харин өнөөдрийн үе энэ одоо 30 жилийн өмнөхөөс бас юу болж амьдэрсэн, ямар ямзын ажил төрөлж байна вэ? Амьдрал нь яаж вэ гэж харуулсан юм зохиол юм аа. Ийм хөлийн заа. Тэгвэл энэ киног үзэж байгаа хүмүүсд одоо энэ кино ингэж шахагддаг юм болсон юм аа гэдэг нь ойлгож үзэх хэрэгтэй юм байна тийм ээ. Бацман гэдэг юм. Юу тэгэхээр сая манай киноны зураглаач төрөхөн ярилаа тийм ээ. За энэ кино маань ерөнхийдөө одоо өнгөн талаасаа тийм боломжиг цаанаа бол одоо бас л ерөнхийдөө зах зээлийн үе юм уу? Өөрөөр хэлэх юм бол Монгол одоо эр хүний монголчуудын одоо өгтөл өөр өгөөртл хөрөнгө гэж тэ өөрийнхөө хөрөнгнөөс одоо тэр болгон амархан хүн тавиад өгчдгөө ер нь л одоо өөрийнхөө одоо мал хөрөнгөө өсгөж арвжуулж ирсэн үүнийгээ бас нэг хүндч нэг тэгээ тавиад туучдгөө
байсан энэ тухай бичгээр авсан юм. Тэгэхээр энэ кино маань ерөнхийдөө яг манай найдангой бол юу л да хөдөөний одоо үнэхээр тэр энэ дүрийн бол эзэн юм тийм ээ. Тэгэхээр зэрэг тэрний хүний сайн тоглосны тухай бол би ярихад баг тахах л да ерөнхийдөө тий. А тэр хүний одоо охины дүрийг басхах бас л нэг хэцүү л дээ тэр бол тийм ээ одоо хотын бидэн шиг бас бол хэцүү юм. Тэгэд этгээлтийн дараагийн одоо баян одоо жамцхан дэрийг бүтээсэн найдангуудаа ер нь бас их баярлж байна юм аа. За тэгэд бас нэг хүсэлт байх юм одоо энийг өчөөхөн дурсамжийнхаа намайг би бас зөөдүүлчихээ тэгэд ганц нэг улсуудад нь өгчдөг юм билээ. Энэ хин дуусын энэ төр загнах гээд байна. Өгсөнгөө удаачлаа гэж. За ингээд яг уу ингээд бүгдээр юу яа. Энэ намайг хүлээж авсан үз яриагаа өндөрлөө. За эцэст нь би та бүхэнд энэ киноны чинь 2 дугаар анги дэлгэснээ гарах болтугай гэдэг сайхан өрөөлд өшөөлье. Тэгээд та бүхэнд шинэ жилийн мэндчилгээг нийт 25 дугаар сүгийнхаа хамт олон нэмэс төвшүүлээд аз жаргал сайн сайхан бүхнийг сайн яриа ёо гэж.